Шин зүрхний хайр гэдэг саундд үзэхсэн байна. Тэгээд гүшин дүгэн. За чи их за эхлэж гон дараа тавч. Заа, бүгдээ энэ таталтай үйлдэл өгч зүгээр. За хамгийн ихэнд Сэв юу тоо мажор. За яг би капо ашигласан маш нэг. Ер нь доо бийс мажор гэдэг байгаа. Битүү аккордод мөчөө дөрөв дад нь хаалцсаар өгдөг. За ихтэй капо гэдэг бол чинь бол шууд доо мажороос төгөлж болно гэсэн үг. Зээ. Тэгээд доо мажор болжод 5 мөнгөөр үсгэх суудтна. Дараа нь шууд дөрөв руугаар 2-ын 3 дуу лад гэж харжаа. Ийм болно. Цаж аваад цаана нэгдүгээр удаа гарч байгаа тэрийг яг татчихсан. За тэгэхээр 5 1 2 2 1 цагаан удаа удаа чинь 2 удаа. Ийм аяарсан. 5 1 цуудтай 2 2 1 2 2 2 гэж хоёроо за. Энэ хатан нэг зүйл 5-ыг зүгтлээ. Өөр хурваар портфолиод нэр тавьсан 2-ын цаавлаа. Нэгийг татлаа. 2-ын 3 1 2-ын 3 1 Эндра эх мэж сервро ордо төр үсэг татчихна ингэж хэлжээ. Тэгээд дараагийн аккорд ре минор руу ороход
энэ хоёр урвал арчин нэгийг тарахгүй жолно. Яг нэгээрээ дараа нь чийг тарах учраас дөрөв хоёрыг цугтлаа. Нэг дөрөв урвал нэг дөрөв дараа шилжүүлээ. За. Дөрөв хоёр, хоёр, гурав, цаг, хоёрыг гурав дээр тариад, нэг дээр нь дараад. Тэмнэр 4 2-ыг цуцтлаа. Дараа нь 2-р лад 4-р лаптас цаад 2-ын 3. За дараа нь G руу орно. G-ийн 2-р руу 6-р лаптас дараад энэ ч 1-р руу мөнгөлт чинь. Энэ жавж ирнэ. 2-р 6-аг цуцтлаад хэвээр авчихсан. За. Хоёр зураг зүгтсэн дараа 3 дугаар утсыг хоёр надан дээр нэг татаад, хаос нэг татаад, хүчтэй зарж нэг татаад, том мэжээр өгөөд 5 урд татчихна. За, дараагийнх нь AM7. За, 5 нэгтэн. Дараа нь 4 дугаар утсыг надан дээр 2 дугаар утсыг тэр хоёр дуусны нэг нүүлэлд гарсан байгаа. Тэрийгэ татна. Дараа нь нэгээр сонсон. 2-ын 3 1. Тэрний дараа Ре минорын аккорд зүгээр шилжиж байгаа. 4 3 2-ыг татлаа. Тэгээд ингээд туссан. За дараа нь G-гээр 2 6-аг тарчаад 2 6-аа татаад 1 дөрөлтэй хатвар утсан дээр тарчаад татаад 5-3-2 дараа нь 2-3 2-1 3-2 3 хасан цаад 2 зэндэр томшир өрөөд басна 2-4-3 хатвар утсыг зөв татчих болно. За тэгээд дуугална. Сайн дээр таа мэшэр. Энэ таталт нь 5-3-2-1-2. За чи дээр ашиг суурьтай энэ GM буюу сайн минор. За ингэж болж олон затгаагаар ингэж болж байгаа гэсэн. Дараа. Тэгэхээр яам AM7 дээр яам нэрсэлт дээр. Маш их цогц сатлаа 5-3-2-1-2-3-4 гэчээ. Чизэр. 6-4-3-2-ыг цог фрол хийгээд зурстай фа мажор автогаас цог тоглом руу үсэг ирүүлэн цог татчихна. Дээр фа мажор. За бүтэн бүрэл 6-3-2-1 хагасуулаад 4-3-2-1 Ре мажор дээр ташаа цугаарж татлаа 4-өөс ташаа. Дараа нь G дээр бас их байгуул 6-аас ташаа 3-2-1-өө цугалаа. Баярлаа. Тэгээд
хөмэйг ер нь удаан юм л байгаа учраас дандаа хүмүүстэй тааруулаад ингээд энэ хөмэйгээ доошо цуулаад цуулаад та тоглочихно гэсэн үг шүү дээ. За тэгээд болоод аа тэгээд хамгийн зүйлхээр интроны дараа энэ бол фа минор аа фа мажор нэг төр ойтор авцсан тэгээд фа минор цагаат бүлэл энэ дотроо үүсгэж байгаа дараад дээр оруулаа. За тэгээд энэ хүмүүс яг хөтөлөж чинь да. За тэгээд бичлэг үзээд дуугаар тоолцороо амжилт хүсье байлаа.